Айлчин монголчуудад айл сагал ус гүрний уудгаа тавчамд боолмод зүтгэж аль дөмгөн нас бий оюун ухаан хүч чадлаараа агж дэвжих харь орны эдийн засагт өглөг өргөж алсран холдож хүний шин зүтгэх монгол залуус. Урдын төгт бичлэхэн нэгэн соёл иргэншилд биширж ухаан цэцэн монгол угсааны төг соёлны баялагийг улам дэвжих харь орны хөгжил цэцэглэлтэнд хандивлаж уусан шингэж хүний шин амьдрах монгол залуус. Нийт олноороо дадаж занцсан нийгмийн сэлгээнд барьцаал дуурахтаа нисэж одсон амьдрал тэмцлийгт нь буруутгаагүй улсын орнч. Нэгдэж бүрэн танигдаагүй монгол хүний чансааг дэлхийд сурталчилсан нэгдмэл хамтын хүсэл сэтгэлийгт нь эзэрхээгүй улсын орнч. Гадаа дэгдэг улс гүрний хөгжиж цэцгэлсэн үлгэр жишээ соёлжилтыг гадаа гэртгүй нэвтрүүлсэн оюун нэгт нь гажуулаагүй улсын орнч. Гараас гар дамжин эргэлдүүлэх гадаад валютын нөөц санг тэтгсэн гайхуулж ирдэх гавья зүтгэлийг ч бас үсгээгүй улсын орнч. Өрх бүлийнхээ өнгөтэй өдтэй байлдаг ахуй хэрэгцээг дан биеэрээ өөрч өдөр шөнийг ялгалгүй хүний нутагт хүчмэн мөхөсдөл зүдрэх зүтгэл чинь өсөн дэвжих эх орныхон хөгжил бадралын үндэс суурин болсон гэдгийг үлэмж хурднаар зохицлох улс гэрээт засаг төрн мэднэ нэгэнтэй. Асран дэтгсэн аавал ээжийн ажлал аль гүрсийн ирээдүйн сайхны төлөө алд биеийн жаргалыг үгүйсгэж алсын нутагт ам бие золих дайчин зүтгэл чинь ахуй голонд монгол их орны чинь хөгжил цэцэглэлтэнд төрлөг болсон гэдгийг аштын заяан гэрэлтэх улс их орны төв залгамж үрсэн дуурсгана нэгэнтэй. Гагцхүү гадаад улс гүрний нутагт гайхуулж бишрүүлэн зүтгэх биш. Гарыг чинь ганцамд, хөлийг чинь дөрөөнд хүргэсэн монгол их орныхоо гадаад улс гүрний хөгжил цэцэглэлттэй мөр зэрэгцэх бүтээн байгуулалтанд галтай эдэр насаар гар бие оролцсон манлайлахыг уриалж байна. Улс их орнч. Эрдэнэс нуусан газар нутаг хөрс шороогоо эзэн ёсоор аргадаж ашиглах эрдэм мэдлэгт мэрэгшиж дадсан иргэн хүнээр дутаж байна. Их орнч. Эрэм талд анжис хурсны мөр даган ургах тариа буудайг үржүүлэх эвцэж дадсан инженер техникч ажиллах хүчээр дутаж байна. Их орнч. Үзэмж төгсөндөрлөх байшин барилгын өрлөгчин шаварчнаар дутаж байна. Үе шаталдаар дамжин бүтээгдэх үйлдвэр бүтээмжийн ажилчин ангаар дутаж байна. Үлээж цоноглон холбох ган төмрийг уйраах гагнуурчин тоогорчноор дутаж байна. Үнэт металлыг урлан сийлэх чулуучин сийлбэрчнээр дутаж байна. Их орнч. Уудам зэлгэр газар нутгийнхаа урд хойд баруун зүүнийг холбон сунайх ус мөрнийг гаталгах сардмал төмөр гүүрэн урт хэрмэл замуудыг цогцлоо. Уран дархан мужаа замчин гүүрчин уурхайчин захилгаанчин тогоож жолоож угтаа тэгээд мэрэгжил бүхнээр мэрэгшиж дадсан иргэн бүрээрээ дутаж байна. Их орнч. Байгалийн сайхнын төгс бүрдсэн дөржсөн их оронд чинь бүтээл өрнөж баялаг эрдэнсээсэн улбаалсан хөгжлийн шинээрэн цогцлон байхад байж дадсан хүний нутгийн хөгжил цэцэглэлтэнд хүсэл бодлоороо иргэншиж бадарчиж амьдрах зүтгэл чинь их орныхон иргэн ёсонд зогцно гэж юу. Уулсан хэмжээртэй уудам тал нутаг өсөж төрсөн орон гэрт чинь бүтээл өрнөж ундрах баялгаасаа тэтгэгдсэн дэвшлийн шинэ үе цэцэглэн байхад удам залгах үрс монгол утгийн эздийг харь орны хэл соёлд дасгах нь унаж төрсөн газар шорооноос урвж харуулсантай утга нэг биш гэж. Аяшид зүдэрсэн алс хол харь улсын ажилчин зүтгэлтэн монгол залуус минь аль жалаан тайлж амарч тэнхэрхэл гэж жилдээ нэг жим гаргах монгол залуус минь айлчиж буугаад мордох аяллаа бааж шиг бодох болов монгол их орноо асгарч хөгдрөөд үлддэг цайлгын ширээ шиг сэтгэх болов монгол их орноо. Харь орны хүнд хүчээр заваан бөхөр ажил албанд ганцүй шамлаж
Хагас нойр дундуур хоолтой амс хийгч завдалгүй зүтгэдэг хэрнээ хамгаас үнэтэй Монгол их нутагтан хагасхан өдрийн хар бур ажилд халгаж бэргэн арга цааж орон зүгэлдэг нь ямархан сэтгэл их бол айлч монголчууд хүний нутагт хөлөвшгэж хөлс урсгасныхаа татвар төлөөсийг ягштал гүйцэлдүүлж хүлээсэн үүрэг хариуцлагыг цаг хором алдалгүй зарчим журамдан зохицуулж хүчтэй ганган улс түмний хууль цаазанд мөхс доройгоор ёсчилдог хэрнээ хүчин буруу их орныхон шийдвэр тогтоолыг уландаан дэвсдэг нь юуных вүлээ айлч монголчууд зэгт журамтай хүний нутгийн гудамж талбай нөхөд олноороо хөгжин зугаацхтаа цэвэрхэн ганц цаасыгч гартаан атгасаар гаргалган хийж ухамсарладаг хэрнээ цэвэрлэгч нэг нь өдөржин шөнжин өгсөж уруудаадаж бардгүй хог шороотой цэр нусаар нулимсан гудамж талбайтай их орондоо яаж нэг зугаалсан бэлээ айлч монголчууд уг сэтгэлийн гүндэх далд нууцхан хүсэл тэмүүлэл чинь эрх чөлөөг мэдэрч уулсын дундах унаж дүрсэн эх нутаг Улаанбаатартан амьдрах итгэл бадамлахад удаа дурдаг уцаар бухимдал нь нэвтсэн бүгчим агаард дадаж дасахгүй гэсэн ужид ухамсарт чинь буглсан хүний шиш холдсон санаа бодролтоон дийлдсэн айлч Монгол дэлхийг эзэлсэн Монгол улс гэж омгшдаг байдлаа дэндүү дайчин Монгол хүн гэж омгшдаг байдлаа дээд судмын голомд буурилсан төрсөн нутагтан дээлэж тайлалгүй дэрвж нисдэг айлч Монгол мандан бадарсан Монгол улс гэж бардамдаг хэрнээ малчин удамд Монгол хүн гэж бахархдаг хэрнээ мартах ёсгүй түүхэнд эгнэгдэх өссөн нутагтан малгайч авлагүй эргэж буцдаг айлч Монгол нуурын хүртэл жигүүртний хүлээж татардаг нутагтаа нуган заяагаа мартаж айлчлаад буцах гэж юм нулимж тоглосон их нутаг газар шороогоо нулимстай нүдэндээ зураа чимээгүй буцах гэж юм дөлгөөн амглан Монгол ус гэж аарахдаг хэрнээ дүрлцэн асдаг Монгол хүн гэж агсардаг хэрнээ дөрвж хулжаагүй хулангийн тоостой унсан газартаа дөрөөж муталгүй давхиж оддог айлч Монгол бүрг ядмагхан Монгол улс гэж гунигэлдэг атлаа бүтээж цогцлоо Монгол хүн гэж итгэдэг атлаа бүүвэн дуугаар ганцгатхан өссөн нутагтаа бүсээж эвхэлгүй дайж шолддог айлч Монгол эрвэхэн хүртэл цэцэгсэн хааж өтөлдөг нутагтаа эзэн заяагаан умартаж айлчлаад буцах гэж эмгэгшиж доройдсон их нутаг иргэн түмнээ эмзэглэх сэтгэлдээ тэгээд аниргүйхэн буцах гэж их орондон үзээгүй хараагүй өнг мөнг чанар чансааг эдлэж хэрэглэж барьж тавьж базааж нөөцлөж байна гэж бахархавч эдлэж жаргаж эрдэж бардаж инээж дууж ихэмсэг байх эрх чөлөөг их орноос мөр хаанч эдлэж жаргадгүй гэдгийг ухаарна айлч монголчууд